Орой мэнд хүргөө үзэгчдээ MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн лагуу гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Он гарснаас хойш 2700 ширхэг электрон тооллуурыг баталгаажуулжээ. Монгол Улсын шадар сайдын тушаалын дагуу электрон тооллуурыг 6700 төгрөгөөр баталгаажуулдаг. Эхний 9 сарын байдлаар малын хулгайн гэмт хэрэг өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад буурчээ. Улаанбаатар Экспо намар үеийн 20-40% тэмдэглэлтэй худалдаа явагдаж байна. Багш нарын баяр зориулсан албан ёсны үйл ажиллагаа зохион байгуулагдахгүй. Татвар төлөгч хуулийн этгээдүүдийн 3 дугаар улирлын татврын тайлбар илгээх хугацаа эхэллээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээ эхэлж байна. 2009 онд хэрэгжсэн Азийн хөгжлийн банкны төслийн хүрээнд улаан сумын айл өрхүүдийг электрон тооллууржуулах ажил хийгдсэн. 2010 онд бүх айл өрхүүдийн механик тооллуурыг электрон болгосон. Тухайн тооллуурыг ашиглаж ирснээс хойш 8 жил өнгөрсөн учраас холбогдох хууль журмын дагуу тооллуурыг баталгаажуулах ажил энэ онд хийгдэж байна. Энэхүү мэж ажилтай холбогдуулан иргэдэд мэдээлэл өгөх зорилгоор дараах мэдээг бэлтгэлээ. Аймгийн стандарт хэмжил зүүн хилтэс аймгийн цахилгаан түгээх сүлжээ компанитай жилбүрэх хэмжээ хэрэгслийн баталгаажуулалтын талаар гэрээ байгуулан ажилладаг бөгөөд гэрээний дагуу 2018 оны 4-р сараас эхлэн улаангом суманд ашиглагдаж байгаа 1 ба 3 фазын цахилгаан механик электрон тооллуурыг ээлжид баталгаажуулалтанд хамруулан ажиллаж байна. 2009 онд айл өрх аж ахуйн нэгж байгууллагуудад 1 болон 3 фазын электрон тооллуурыг Азийн хөгжлийн банкны төсөл хөтөлбөрийн хүрээнд суурилуулсан байдаг. Нэг ёсондоо уг тооллуурыг хэрэглэгчид 8 жил ашигласан гэсэн үг ээ. Тэгвэл ийм төрлийн тооллуурыг 8 жилд нэг удаа баталгаажуулах шаардлагатай байдаг байна. За энэ баталгаажуулалтын талаар бол манай хэрэглэгч иргэд аж ахуйн нэгж байгууллагууд бол бас нэг тийм ойлголт тутамгүй байдаг юм байна. За энэ бол яагаад заавал баталгаажуулалтанд хамрагдах хэмжих хэрэгслийн чагсаалт гэж гарсан байдаг. За энэ бол стандарт хэмжилзүүн газрын даргын тушаалаар батлагдсан тийм улсын баталгаажуулалтанд заавал хамрагдах хэмжих хэрэгсэл чагсаалт гэж байдаг. За энд бол цахилгаан тооллуур багтсан байдаг. За энд бол үүний дагуу бол баталгаажуулалтанд хамруулан ажиллаж байгаа. За энэ баталгаажуулалт гэдэг бол тухайн хэмжээр бол нэг техник хэмжээ бол ямар нэгэн алдаатай зөрүүтэй зааж болно. Энийг бол баталгаажуулалт хоорондын хугацааг заагаад өгсөн байдаг. Үүний дагуу бол баталгаажуулалтын ажил явуулж байгаамаа. За өнөөдөр бол улаан суманд ашиглаж байгаа DDS 88 тэгдэг гэсэн 2009 онд төслөөр дэлхийн банкны төслөөр суурилуулагдсан электрон тооллуур ээлжид баталгаажуулалтанд хамруулж байгаа энэ тооллуурын дотор нь бол механик, цахилгаан механик, электрон гэсэн 3 янзын тооллуур ашиглаж байгаа. За өнөөдөр бол яг манай Усан аймгийн хэмжээнд бол механик тооллуур бол ашиглагдахгүй байгаа. Цахилгаан механик буюу электрон тооллуур ашиглаж байгаа. 8 жил нэг удаа баталгаажуулах төлбөрийн хэмжээг шадар сайдын 2015 оны 11-р сарын 6-ны өдрийн 117 тоод тушаалаар тодорхой зааж өгсөн байдаг байна. Энэхүү тушаалд 1 фазын электрон тооллуурыг 6700 төгрөгөөр баталгаажуулахаар тусгаж өгчээ. Монгол Улсын шадар сайдын 2015 оны 11 сарын 6-ны өдрийн 117 тоод тушаалын дагуу бол хэмжилзүүн ажил үйлчилгээний төлбөрийн хэмжээг бол шинжилэн тогтоосон юм тушаал байгаа. За үүний дагуу бол баталгаажуулалтын төлбөрийг бол хэрэглэгчид ард иргэд аж ахуйн нэгж байгууллагуудаас өөрөөс нь гаргадаг байна. За энэ бол энэ сайдын чадвар сайдын баталсан тушаалын дагуу энэ энэ дээр бол энэ тодруулсан байгаа бол механик тооллуур 1 фаз 5000 төгрөг. Механик тооллуур гэдгийг тодруулаад эхлэхэд бол манай ард иргэдийн хэрэглэж нэрсэж зааснаар бол Оросын хард тооллуур буюу дискэн тооллуур. Цахилгаан механик гэдэг тооллуур бол тооллуур импульсын гаралтай механик бүртгэгчтэй тооллуур. Электрон тооллуур 1 фазын тооллуур 6700 төгрөг гэдэг төлөөр 8 жилийн хугацаатай. Баталгаажуулалт хоорондын хугацаа 8 жил. Баталгаажуулалтын төлбөр нь бол 6700 төгрөг байна гэдэг энэ Монгол сайдын 117 дахь тушаалын дагуу баталгааж өгсөн. Үүний дагуу бол баталгаажуулалтын төлбөрийг иргэдээс гаргуулж байгаа. Иргэд хэрэглэгчид тухайн баталгаажуулалтын төлбөр 6700 төгрөгийг аль байгууллагын ямар дансанд ордгийг тэр бүр мэддэггүй. Тэгвэл тухайн 6700 төгрөг цахилгаан түгээх сүлжээ компанид огт хамааралгүй шууд стандарт хэмжил зүүн газрын дансанд ордог болохыг цахилгаан түгээх сүлжээ компанийн төлөөлөл хийж байгаа юм а. Цахилгаан түгээх сүлжээ компанийн хувьд тооллуурыг салгахтаа болон буцааж холбохдоо одоогоор ямар нэгэн төлбөр авахгүй байгаа юм байна. Баталгаажуулалтын явцад бол манай цахилгаан түгээх компаниас тооллуур тайлах болон буцааж холбохдоо ямар нэгэн нүүн төлбөргүйгээр холбож өгч байгаа. Одоогийн байдлаар
Улаангомын 5,000 доллараар нийт баталгаажуулах ёстой. Тэрнээс 2,700 гаруй баталгаажаа явж байна. Одоо ингээд баталгаажуулалтын ажил бас хэвийн үргэлжилж байгаа. За бас энэхүү баталгаажлалтай холбоотойгоор хүмүүсээс маргаан гаргасан, гомдол гаргасан 6,700 төгрөгийг бол эрчим хүчний байгууллага авж байна гэсэн. Энэ бол ямар ч эрчим хүчний байгууллага цахилгаан түгээгт ямар ч хамаарал байхгүй. Стандарт хэмжилзэн газрын данс руу ордог 6,700 төгрөг байгаа шүү. За хэрэглэгчдээс бас маш гомдол санал ирдэг. Тоолуурын заалт их гарч байна, бага гарч байна гэсэн. За энэхүү заалт нь болохоор яг энэ тоолуурын баталгаажлалтаар бол ер нь тоолуур маань хэвийн зааж байна гэдгийг бас нэг батлах үндэс суурилж байгаамаа. Энэ онд нийт баталгаажуулалтын хугацаа дууссан 5,000 орчим тоолуур баталгаажуулахаас одоогоор 2,700 ширхгийг нь баталгаажуулсан байна. Тоолуурыг баталгаажуулахдаа MBC 50-90 гэсэн стандартын дагуу шалгаж алдаа гэмтэлгүй тоолууруудыг баталгаажуулж байна. Баталгаажуулалтын явцад эвдэрч гэмтсэн 40 орчим тоолуур ирснийг ашиглалтнаас гаргажээ. Тэгээд энэ шалгалт хийх явцад бол одоо шилэн класс 1 гэж бол энэ тухайн хэмжих хэрэгслийн цаанаас тогтоосон үйлдэл байгаа тийм алдаатай байна гэж зөвшөөрс алдаа байдаг байхгүй юу? Ямар ч хэмжих хэрэгсэлээр цалинд олж байгаа, жин хэмжирч байгаа. Энэ алдаанаас 1.1 гэл ингэж хэтрэх юм бол тэгээ тоолор өөрөө ч эзэн ч өөрөө чохирно. Эрчим зарж байгаа аж ахуйн нэгж байгуулж чохирно. Жишээлбэл 40,000 энэ төр гарлах чинь одоо энэ тоолор ингээд одоо энэ тоолор үед аваад үцэх тийм ээ. Одоо ингээд шатцсан байгаа байхгүй юу? Ингээд чадсан мөртлөө яваад идэг те. Тэгээ тэр бол ингээд тайлаад одоо бид 8 жилийн хугацаанд ямар ч асуудал болно шүү дээ. Тэгээ тайлаж шалгахад бол энэ нөгөө 1 гэсэн алдаанаас дэше 1.4 3 5 гэдэг ингээд нөгөө өндөр хүчтэй нам хүчтэй ампер дээр тэгээ зааж байгаа байхгүй. Тэгээ хүчээр эзэнт нь ойлголоод жишээлбэл 40,000 төгрөг жилийн чинь энэ нөхөр чинь өөрийнх нь энэс болж тэр мөнгөний хэмжээр гарч байгаа байхгүй юу. Тэгээ тэрийг бол яг стандартын дагуу шалгаад бид нар ингэж баталгаажуулж байгаа. Тэгээ сая ингээд одоо 2,700 орчим тоолор шалгахад бол 30-аас 40 ширхэг тоолрууд ийм утгаас эзэн нь ойлгоод ингэ явсан. Тэгээд би бол өөрөө нөгөө ингэж ялгахгүй би бол стандарт хэмжээ зовсон шалгагч байна. Энэ тоолрыг бол тийм ихсгэж болохгүй, багасгаж болохгүй, тохируулж болохгүй. Хэрвээ стандартын шалгалт гавгүй бол шууд жагсаалаас гаргаж чадаа дараагийн тоолор авах хэрэгтэй гэдгийг хүмүүс бол бүгд тайлбарж ойлгуулж ирсэн. Тэгж бол хүмүүсээс буруу ойлголт иргэд бол анхаарах буруу ойлголттой байт юм байна. Энэ тоолрог одоо эрчим одоо их тавьж хэмээн гаргахын тулд ингэж нэг гэсэн ойлголттой тийм ойлголт бол байхгүй. Одоо энэ тоолор ингэж шатцсан энд бол ямар шалгах арга байхгүй. Хоёрдугаар нь шалгахад бол нөгөө нэг гэсэн алдаанаас хэтэрсэн. Тэгэхээр зэрэг өөрөө шалгалтад ордог, эрчим хүч шалгалтад ордог. Тийм учраас ингэж шалгаж баталгаажуулж байгаа байхгүй. Тоолор одоо аймаг хэмжээнд бол энэ 8,000 орчим тоолор байгаа. Одоо ингэж 2,600 орчим тоолорыг одоо баталгаажуулж байна. Тэгээ ласт ломд мэдгдэх юм бол манай хэмжээний нэгдмээр хангах тухай хууль гэж байдаг. Тэрний дагуу хэмжих хэрэгслийн баталгаажуулалт явагддаг. Чиний хэмжээр шалгаа авахгүй шатлуулдаг станц энэ цахилгаан тоолоор бүгдээрээ л ерөөсөө хэмжээний нэгдмээр хуулиар явагддаг. Хэрвээ тэр хуулийг иргэн өөрөө зөрчих юм бол одоо шинэ зөрчлөл тэр нь бол 15-аас 20,000 аж ахуйн нэгж бол 50-аас 100,000 гэсэн дөрвөлтэй тийм хариуцлага байх хэрэгтэй. Одоо хэрвээ бид нар дээр ихэд бол тоолорыг лас хөндөгдсөн байх юм бол иргэн өөрөө л хариуцлага хүлээнэ. Тэгээд бид тэр үйл ажиллагааг ингээд шалгаад хоёрдугаарт бол за иргэд бол ихэнх нь бас ойлгож байгаа. Ингээд шалгаад өгдөг чинь зөв юм байна. Тэр зөв ч яваад байгаа юм уу, буруу ч яваад байгаа юм уу тийм 8 жилийн хугацаанд дахиад 8 жилээр ингээд сунгаад өгч чинь. Тийм учраас миний хэрэглээ бол миний тоолуураад цаана бол мөнгө хэмжигдээд байгаа шүү дээ. Бол тийм учраас энийг одоо бид нар шалгах хэрэгтэй, мэддэг одоо батлах хэрэгтэй. Тэг нь батлуулах хэрэгтэй. Тэрний дагуу одоо үйл ажиллагаа явагдаад байгаа. Энэ үйл ажиллагаа бол одоо тэгээд одоос 2-3 жилийн үргэлжлээд тоолрын баталгаанд дууссан бол аж ахуйн нэгжч бай, иргэнч бай бүгд л авчиж батлуулах хэрэгтэй. Тогны мөнгө их баг гарах нь тоолуурын эдлэгэнээс үүсэлтэй ямар нэгэн асуудал гарсантай шууд холбоотой юм байна. Тиймээс та бүхэн тоолуураа заавал баталгаажуулах ёстой гэдгийг албаныхан хэлж байна. Энэ удаад 6,700 төгрөгөөр баталгаажуулснаар 2026 онд хүртэлх хүчинтэй гэрчлэг авах юм а. Дараагийн мэдээ аймгийн цагдаагийн газраас эхний 9 сарын гэмт хэрэг гомдол мэдээллийн статистик мэдээлэлээс харуул гэмт хэрэг өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 23 нэгжээр буюу 8.7%-аар малын хулгайн гэмт хэрэг 11 буюу 26.2%-аар тус бүрсэн үзүүлэлттэй байна. 2018 оны 9 сарын байдлаар
Тус цагдаагийн газарт гэмт хэргийн шинжтэй гомдол мэдээлэл 943 бүртгэгдсэн нь өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 852 нэгжээр буюу 47%-аар буурсан байгаа юм а. Харин зөрчлийн шинжтэй гомдол мэдээлэл 123 нэгжээр буюу 24.5%-аар тус буурчээ. За 2018 оны 9 дугаар сарын байдлаар тус цагдаагийн газарт гэмт хэргийн шинжтэй гомдол мэдээлэл 943 бүртгэгдсэн. За өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 852 нэгжээр буюу 47.5% буурсан байгаа. За үүнээс зөрчлийн шинжтэй гомдол мэдээлэл 536 бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 123 нэгжээр буюу 24.5% буурсан. За нийт гэмт хэрэг 242 бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 23 нэгжээр буюу 8.7% тус буурсан. За үүнээс онцлох юм бол малын хулгайн гэмт хэрэг 31 бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 11 хэрэгээр буюу 26.2% буурсан. За согтуугаар үйлдэгдсэн гэмт хэрэг 63 бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 15 хэрэгээр буюу 19.2%. За гудамж талууд үйлдэгдсэн гэмт хэрэг 33 бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 1 хэрэгээр буюу 2.9%. Хүний эрүүл мэндийн халдшгүй байдлын эсрэг гэмт хэрэг 101 бүртгэгдсэн. Өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад 15 хэрэгээр буюу 12.9% тус буурсан байна. Гомдол мэдээлэл гэмт хэрэг буурсан дүнтэй гарсан нь цагдаагийн байгууллагаас нийгэм рүү болон ард иргэд рүү чиглүүлсэн олон ажил үйлчилгээг чанартай хүртээмжтэй хүргэсний илрэл юм а. Иймээс цаашид цагдаагийн байгууллага иргэдийн хамтын ажиллагааг илүү ойртуулах шаардлагатай юм а. Төрх эмнэлгүүдэд төрсөн нэрийг шууд бүртгэж регистрийн дугаар олгодог болжээ. Сүүлийн 2 хоногийн хугацаанд нийслэлийн 8 төрх эмнэлэгт шинээр төрсөн 179 хүүхдэд регистрийн дугаарыг нь олгосон байна. Монгол Улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030 хөтөлбөрийн хүрээнд Улсын бүртгэлийн ерөнхий газар нь эрүүл мэндийн яам, үндэсний статистикийн хороотой хамтран мэдээлэл солилцох сахин бүртгэлийн системийг энэ сарын 1-ээс улсын хэмжээнд нэвтрүүлсэн. Уг системийг нэвтрүүлснээр улсын бүртгэлийн мэдээллийн сангаас хүүхэд эмнэлэг төрсөн даруйд шууд регистрийн дугаар олгохоос гадна эмнэлгээр үйлчлүүлэгчдийг бүртгэж эхэлжээ. Ингэснээр төрийн байгууллагын ачаалалч багасах юм байна. Өнөөдөр баруун аймагуудын нутаг, төв аймагуудын нутгийн баруун хэсгээр цаашдаа ихэнх нутгаар хурд тундас нойтон цас орж, цасан болон шорон шуурна. Нутгийн баруун хагас төвлөрхөг, бусад нутгаар багавтар өвөлтэй, баруун аймагуудын ихэнх нутаг хангай хөвсгөлийн улсаар хурд тундас нойтон цас орно. Салхи баруун аймагуудын нутгаар баруун хойноос бусад нутгаар баруун өмнөөс секундэд 7-аас 12 м, баруун болон төв аймагуудын зарим газраар 400 секундэд 16-аас 18 м хүрч ширүүлснэ. Улс нурийн хотгор алтай нуулархаг нутаг, завхан голын их, тис голын хөндийгүүр сэрүүлсч 3-аас 8 хэм, их нуруудын хотгор болон нархтын хотгор, хангай хөвсгөлийн нуулархаг нутаг, хүрэн бэлчэр орчим, идэр голын хөндийгүүр 9-өөс 14 хэм, бусад нутгаар 17-оос 22 хэм дулаан байна. Аюулгүй байдлыг гадаад бодлогын байнгын хороо оролдлоо. Хуралдаанаар олон улсын маргааныг инхийн замаар шийдвэрлэх тухай 1907 оны конвенцийг сойрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцэж дэмжлээ. Энэхүү конвенцийг сойрхон баталснаар манай улс арбитрийн мэдлэгтэй 4 хуульчийг олон улсын шүүгч болгох боломжтой болох юм а. Тэдгээр хүмүүс нь арбитрийн шүүхээр орж байгаа олон улсын бүх хэргийг шүүх хэрэгтэй болно гэдгийг ажлын хэсгийнхэн тодтоглоо. Энэ үед улсын хурлын гишүүн Мөнх Оргил энэ конвенцийг баталснаар бидэнд алдах юм байхгүй. Манай улсын эрх ашигыг хязээ нэгэн цагт хамгаалах зэвсэг нэгээр нэмэгдэж байна гэж ойлгож байна гэлээ. Монгол улс бүгд найрамдах хэдүүд ард улсын засаг захиргааны онцгой бүс Макао хоорондын хилцээрийг сойрхон батлах тухай хуулийн төслийг мөн хэлэлцлээ. Одоогор бүгд найрамдах хэдүүд ард улсын Макао хотод 8 хүн яд эдэлж байна. Энэ хүмүүсийг эх орондоо яд эдлэх боломжоор хангах үүднээс дээрх хилцээрийг батлах саналыг хууль зүйн дотоод хэргийн сайд нэмд орж оруулж ирсэн юм а. Уг асуудлыг байнгын хороогоор хэлэлцээд гишүүдийн 70-50% дэмжсэн байна. Бүгд найрамдах хэдүүд ард улсад яд эдэлж байгаа 7 Монгол иргэнийг өнгөрсөн хугацаанд шилжүүлж авсан. Одоогийн байдлаар нийт 111 хүн яд эдэлж байна. Тагнууд ерөнхий газраас баруун дөрвөн замд байрлах голомт хотхны С блокны байранд
гүйцэтгэх ажиллагаа явуулж 4 хайрц бүхий, нотлох баримт бүхий, бичиг баримтыг хураан авсан. Уг ажиллагаатай холбогдуулан тагнуулын ерөнхий газраас мэдээлэл өглөө. Тодруулбал тус газраас тагнуулын ерөнхий газар нь тагнуулын байгууллагын хууль заасан 10-11 дугаар зүйлийн дагуу харьяаллын гэмт хэрэгтэд дэмждэг. Энэ хүрээнд Монгол Улсын эрүүгийн хуулийн 19-10 дугаар зүйл заасан тагнуул хийх гэмт хэргийн шинж агуулсан гадаад улсын иргэний үйл ажиллагааг Монгол Улсын эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх хуульд заасан үндэслэл журмын дагуу шалгаж саатуулсан. Одоогор мөрдөн шалгах ажиллагаа явагдаж байгаа учраас хэргийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгөх боломжгүй. Мөн эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх хуулийн 23-ын 3 заасны дагуу прокуророос албан ёсоор зөвшөөрөл өгөөгүй тохиолдолд мөрдөн шалгах ажиллагааны талаар албан ёсоор мэдээлэл өгөхөөс татгалцсан байдаг. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг прокурорын байгууллагаас авч болно гэсэн мэдээллийг тагнуулын ерөнхий газраас өглөө. Монгол Улсын эрүүл мэндийн үндсэн үзүүлэлтээс сүүлийн 5 жилийн судалгааны хүн амын өвчлөл, нас баралтын тэргүүлэх 5 шалтгааныг үндэслэн эрүүл мэндийн яамнаас улс орон даяар эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлэн иргэдээ анхудаа өдөржлөн сэргийлэх эрт илрүүлэг үзлэг онцлогоонд хамруулахар болжээ. Ингэхдээ 4 насны 18-аас 34, 35-аас 45, 46-аас 64, 65-аас дээш ангиллаар үзлгүүдийг багцлан хамруулна. Бүх насны ангиллалд эмчийн ерөнхий үзлэг, эрүүл мэндийн эрсдлийн үнэлгээ, халдварт бус өвчний бүрдмэл үнэлгээ хийгдэх ба энэ үзлэг дээр суурилан эрүүл мэндийн эрсдлийг илрүүлэн дараагийн үзлэгт хамруулах юм а. 14-өөс 34 насны урьдчилан сэргийлэх багцад бэлгийн замын дархал хомсдол, сүрьегийн илрүүлэг үзлэг орхол, 40-өөс дээш насны даатгуулагчид нийт 8 төрлийн хорт хавдрын илрүүлэг үзлэг хамрагдах юм а. Ингэснээр зөнхлөн тохиолдох халдварт бус өвчнүүд болон хорт хавдрыг эрт илрүүлж эмчлэх боломжтой. Урьдчилан сэргийлэх эрт илрүүлэг үзлэгийг цаашид жилүүр уламжлал болгон зохион байгуулах байна. MBC NEWS Мэдээллийн хөтөлбөр бизнес мэдээгээр үргэлжилж байна. Улаанбаатар Экспо намар өвлийн 20-40% хямдралтай нээлттэй үзэсгэлэн худалдаа манай аймагт 10 дугаар сарын 2-оос 5-ны өдрүүдэд аймгийн Монгол Ардын намын байранд явагдаж байна. Улаанбаатар Экспо намар өвлийн 20-оос 40% хямдралтай үзэсгэлэн худалдаа манай аймагт 10 дугаар сарын 2-оос 5-ны хооронд аймгийн Монгол Ардын намын байранд явагдаж байна. Тус үзэсгэлэн худалдаанд Монгол дээл, кашмирын болдоо, уулган шүүб, өвлийн гөрдөг, цамц болон гоо сайхны бараа, эмэг зүйлт бэлэн хувцснууд өнгө загварын өргөн сонголттой худалдаалагдаж байна. За хүндэт улс аймгийн аадаг тавхны өдрийн амгалан гайхалхая. Манай одоо Улаанбаатар Экспо үзэсгэлэн худалдаа маань 10 дугаар сарын 2-оос 10 дугаар сарын 5-ны өдрүүдэд Монгол Ардын намын байрууданд гарч байна. Энэ удаагийн үзэсгэлэн худалдаа бол намар болон өвлийн хувцсны 20-оос 40% хямдралтай худалдаа явж байгаа. Тэгээ манайд бол бүх төрлийн күүртэг, булган шүүб, хиймэл нэхий, Монгол үйлдвэрийн болтионууд, хүүхдийн хувцас, гоёл чимэглэл, гоо сахны бараа, эмэгтэй зүг гэх мэтлээ маш олон төрлийн бараа хямдралтай үнээр Улаанбаатар хотынхаа үнээр бол зарагдаж байгаа. Ингээд бол энэ богинохоо хоногийн одоо ерөөсө 2 хоног үлдээ. Тэгээд эрхэм мөндөд уусчид та бүхэн 2 хоногийн хугацаанд дамжиж ирээд өөр таалагдсан хямдралтай сонголт сайтай бараанаас сонголтоо хийж аваарай. Улаанбаатар Экспо нээлттэй худалдаанд эрэгтэй эмэгтэй хос торгон дээл 250,000 төгрөг, гоёлын даашинз 130,000 төгрөг, булган хэмжээтэй сайн чанарын үйтэн ухаар 350,000 төгрөг, хүүхдийн палаж хүрм 30-аас 35,000 төгрөгөөр худалдаалагдаж байна. Увсад энэ үзэсгэлэн худалдаанд ирлээ. Манайх бол Улаанбаатар хотод одоо Тэтэн Эрдэнэгээд оёлын салонтой үндэсний хувцсыг олон жил ойж байгаа. Тэгээд бол энэ аймаг орон нутагт бол ерөөсөө энэ үзэсгэлэн худалдаанд явж үзээгүй анх удаа ирлээ. Тэгээд уусчид таанд одоо энэ бидний хийсэн сайхан үндэсний хувцсыг бол одоо 20-40% хямдралтай зарж байна. Тэгэхээр үндэснийхээ үйлдвэрийг дэмжиж тэгээд эндээс хос дээл, цамц, гоёлын энэ даашинзууд эдрийг бол ирж хямтаагаараа гэж уриалж байна. Удаан өмчөдөө усчуудаа энэ өдрийн мэндийг хүргэе. Улаанбаатар хотоос үндэсний үйлдвэрлэлийн эмэгтэй кашмирын болтооны худалдаа ирсэн. Манай компани эмэгтэй кашмирын болтоогоо 28 дахь жилдээ хийж байна. Тэгээд одоо хөдөө орон нутгаараа бол нэгтэр болгож явж борлуулдаг байсан. Одоо тэгээд
энэ жилээс эхлээд өдөр орнотоор явж байгаа Увс аймагт одоо 2 дахь ирж байна. Ноднон хавар нэг ирсэн тэгээ энэ жил ахаад ирж байна. Тэгээ одоо Овсчуудаа үндэсний үйлдвэрлэлийн дэмжиж эмэгтэй гоёлын гашмарын болтойгоо ирж үзэж сонирхож бодож явах болж байна. За манай гашмарын болтой бол Монгол гашмараар хийсэн Монгол үйлдвэрлэлийн гашмарын болтойнууд байна. Хямдрал бол яг үйлдвэрийн өнөр гэсэн. Энэ бол одоо Улаанбаатар хотод алтчин бөмбөгөөр дүнжин гар өгсөн манай лангуун дээр байдаг үнээс 20-30 мянган төгрөгийн хямдралтай. Энэ нь яа гэхээр улсууд үнэн сэтгүүлдээ энэ нь яа гэхээр нөгөө тэнд павильоныхон дөрөв сарын 7-800 мянган төгрөг төлдөг учраас тэнд болохоор тэр үнийн шингээж эхлээд илүү үнэтэй бол явждаг. Энд бол Улаанбаатарт байгаа уралдааны төвд лангуунаас 20-30 мянган төгрөгийн хямдралтай. Одоо яг үнэхээр 120 мянгаас 180 мянган хооронд хамгийн том хамгийн өгөхтэй 180 мянган жижиг болтой 100 дундаа ирсмээр 150 мянган. Энэхүү үзэсгэлэн худалдаанд Солонгос Бээжингийн гоёлын манетан эмэгд зүйлд гоо сайхны бараа, пошт сүнх хэдвч хүүхдийн бэлэн хувцас, намрын үлийн көрдгнүүд онцгой хямдралтай үнээр худалдаалагдаж байна. Үзэсгэлэн худалдаа дуусахад цөөхөн хоног үлдсэн тул та бүхэн амжилт үргэлжлүүлнэ. Хаяг Монгол Ардын намын байр. Дараагийн мэдээ аймгийн хэмжээнд гамшигаас хамгаалах ижбүрийн сургууль зохион байгуулж байгаатай холбогдуулан 10 дугаар сарын 1-ээс 7-ны хооронд олон нийтийг хамарсан үйл ажиллагаа зохион байгуулахгүй байх шийдвэрийг гаргасан. Үүнтэй холбоотойгоор Монголын багш нарын баярын 52 өдрийн арга хэмжээг энэ жил тэмдэглэн өнгөрүүлэхгүй байх шийдвэрийг аймгийн боловсрол соёл урлагийн газраас гаргалаа. Монголын багш нарын өдрийг 1967 оноос эхлэн жил бүрийн тэмдэглэж ирсэн байдаг. 2014 оноос хойш Монголын багш нарын баярыг жил бүрийн 10 дугаар сарын 5-ны өдөр тэмдэглэхэд болсон. Энэ жил манай аймгийн хэмжээнд багш нарын баярыг тэмдэглэхгүй байх шийдвэрийг аймгийн боловсрол соёл урлагийн газраас гаргалаа. Учир нь аймгийн хэмжээнд гамшигаас хамгаалах ижбүрэн сургууль зохион байгуулалттай холбогдуулан ижбүрэн сургуульдын үед олон нийтийг хамарсан тэмцээн уралдаан соёл урлагийн арга хэмжээ зохион байгуулахгүй байх шийдвэрийг аймгийн засгаар гаргасан юм а. Үүнтэй холбоотойгоор 10 дугаар сарын 5-нд болох Монголын багш нарын баярыг аймгийн хэмжээнд тэмдэглэхгүйгээр болсон юм а. Гамшигаас хамгаалах сургуульд дууссаны дараа багш нарын баяр тэмдэглэх арга хэмжээг сургууль дээрээ зохион байгуулах боломжтой хэлж байна. Одоо тун утгахгүй 10 сарын 5-нд Дэлхийн багш нарын өдөр, Монголын багш нарын өдөр бол зохион байгуулагдж байгаа. За тэгэхээр яг энэ одоо өдрийг Увс аймгийн хэмжээнд хэрхэн тэмдэглэн өнгөрүүлэх талаар та бүхэнд товчхон мэдээлэл өгье. Тэр зэрэг Увс аймагт гамшигын онцгой байдлын одоо сургуульд болж байгаатай холбоотойгоор аймгийн засаг даргын захирамж гарсан. Тэгэхээр зэрэг өөрөөр хэлбэл 10 сарын 1-ээс 10 сарын 7-ныг дуустал аймгийн хэмжээнд ямар нэг хурал цуглаан нэгдсэн арга хэмжээ зохион байгуулах болохоор хэлсэн байгаа. Энийний дагуу энэ шийдвэрийн дагуу одоо багш нарын баярын хурал тэмцээн гэсэн одоо нэгдсэн арга хэмжээнд бол энэ жилийн хувьд бол одоо ингээд зохион байгуулагдахгүй. 7-ноос хойш бол сургууль дээрээ одоо багш нарын баярын хурлаа хийх одоо тэр арга хэмжээг бол зохион байгуулах бол боломжтой. Энэ жил одоо боловсролын яамнаас болон боловсрол соёл урлагийн газраас ирсэн шагналын тодорхойлолтуудыг бид нэр одоо шагналуудыг бид нэр хүлээж аваад газар дээрээ хүлээж аваад ерөнхийдөө нь бол сургуулиуд руу бол хөргүүлж байгаа. Тэгэхээр зэрэг сургуулиуд дээр зохион байгуулж байгаа тэр арга хэмжээнүүдэд одоо тэр яамны шагнал болон газрын шагналуудыг бол гартуулж өгөх боломжтой байгаа. Монголын багш нарын баярын 52 дахь өдрийг тохиолдуулан олгох боловсрол соёл шинжилх ухааны яамны шагнал урамшууллыг аймгийн боловсролын газраас сургууль тус бүр дээр очиж гартуулж өгөх юм байна. Дараагийн мэдээ татвар төлөгч хуулийн этгээдийн 3 дугаар улирлын татварын тайлан гэлгээх хуулийн хугацаа 2018 оны 10 дугаар сарын 1-ээс эхэлж цахим тайлангийн систем нээгдснээр тайлангаа илгээх боломжтой боллоо. Аймгийн татварын хилцээс аж ахуй нэгж албан байгууллага хуулийн этгээдийн татвар төлөх хугацааг албан ёсоор мэдгдлээ. Татвар төлөгчийн иргэд аж ахуй нэгж албан байгууллагууд татварын ерөнхий хуульд заасан үргийн дагуу татварын тайлангуудаа хуулийн хугацаанд буюу 2018 оны 10 дугаар сарын 1-ээс 20-ны дотор ирүүлэх юм байна. Хуулийн этгээд татвар төлөгчд маань 2018 оны 3 дугаар улирлын тайлан ирүүлэх хуулийн хугацаа маань 10 дугаар сарын 1-ээс ингээд эхэлж байгаа. 10 дугаар сарын 1-ээс манай цахим татварын тайлан систем нэгдээд улирлын тайлангуудыг ирүүлэх юм боломжтой болж байгаа.
Тэгэхээр 2018 оны 3 дугаар улирлын байдлаар манай татварын хэлтс бол нийт 8 төрлөөр 3629 тайлан одоо хүлээж авах ийм одоо байдалтай байна. Энд дээр аж ахуйн нэгжийн албан татварын тайлан 1519, цалингийн ашигын татварын тайлан 1777, за судахны тайлан 284 аж ахуй нэгж, түгээмэл тархастай ашигт малтмын тайлан 22 аж ахуй нэгж, за ашигт малтмын нөөц ашигсны төлбөрийн тайлан бас хөлөлөөр ирүүлэх ёстой 8 аж ахуй нэгж, газрын төлбөрийн тайлан 22 аж ахуй нэгж тус одоо 3 дугаар улирлын байдлаар ирүүлэх ёстой байгаа. За мөн 10 сарын 10-ны байдлаар нийт төлөгч аж ахуй нэгжүүд маань нийт татварын тайлан ирүүлэх ёстой. За ингээд нийтдээ 3629 тайлан манай татварын хэлтс бол хүлээж авчир сонгуулах ажлыг зохион байгуулж байна. За хуулийн хугацаа маань 10 сарын 1-ээс 20-ны хооронд байгаа. Хуулийн хугацаа 20 дуусна. Тийм учраас аж ахуй нэгжүүд маань хуулийн хугацаанд буюу 10 дугаар сарын 20-ны дотор тайлангаар ирүүлэх ёстой байгаа. Татвар төлөгч нар 3 дугаар улирлын 8 төрлийн тайлан ирүүлэх ёстой юм байна. Үүнд аж ахуйн нэгжийн урлагийн албан татварын тайлан, цалингийн ашигын татварын тайлан, суудах нэгin тайлан, газрын төлбөрийн тайлан, түгээмэл даргацтай ашигт малтмын нөөц ашигласны төлбөрийн тайлан, хадгаламжийн хүүгийн орлогоос суудагсан татварын тайлан, 10 дугаар сарын 10-ны дотор нэмэгдсэн албан татварын тайлан гэх мэт нэр төрлийн тайлангаа аж ахуйн нэгжүүд ирүүлэх шаардлагатай юм а. Мөн татварын программын шинжилгээтэй холбоотой үл хөдлөх хөрөнгө тээврийн хэрэгслийн татвар төлөгч хуулийн этгээдийг цахим тайланд байршуулсан баталгаажуулах хүс нийтийг хянаж баталгаажуулж байж тайлангаа ирүүлэхийг сануулж байна. Татварын ерөнхий газраас манай татварын програмууд шинжлэгдэж байгаатай холбогдуулаад бүртгэл зэслэхийн ажлууд явагдаж байгаа. Тэгэхээр 3 дугаар улирлын тайлан ирүүлж байгаа аж ахуйн нэгжүүд маань тээврийн хэрэгслийн татвар төлөгч бол мөн ил хөдлөх хөрөнгийн татвар төлөгч бол цахим татварын тайлангийн системээр баталгаажуулах хуудсыг одоо бүгэлж баталгаажуулж явуулах хэрэгтэй байгаа. Тэгэхээр тээврийн хэрэгсэл буюу ил хөдлөх хөрөнгийн татвар төлөгч аж ахуйн нэгжүүд маань энэ баталгаажуулалтын хуудсыг бол хянаж баталгаажуулаад илгээжээж улирлын тайлан илгээх хэрэгтэй байгаа. Энэ баталгаажуулалтын хуудсыг бол баталгаажуулж явуулахгүй бол тайлан илгээх боломжгүй болж байгаа. За тийм учраас хэрвээ тухайн аж ахуйн нэгжүүд маань энэ төрлийн татварын тайлан илгээхээр баталгаажуулалтын хуудас танаа цахим татварын тайлангийн систем дээр гарч ирэх юм бол заавал одоо энэ баталгаажуулалтын хуудсыг бүглэж илгээх ёстой байгаа. 3 дугаар улирлын эргэлбэл зохих тухайн төрлийн татварын тайланг компани хоршоо төрийн бүс байгууллага, хэвлэл мэдээллийн байгууллага, шашны байгууллага, банк санхүү, төсвүүд газар гэх мэт бүх хэлбэрийн хуулийн этгээдүүд тайлангаа ирүүлэх юм а. Заасан хугацаанд тайлангаа ирүүлэхийг тохиолдолд зөрчлийн хуулийн дагуу 1.5 сая төгрөгийн торгол ногдуулах хуулийн хариуцлага хүлээлгэх тул татвар төлөгчдийг төлбөрийн эрсдэлд орохгүй байхыг татварын хэлтсээс хангахаар болж байна.